бүхдээ хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Би дүргэжлүүлэн та бүхэндээ дараагийнхаа зочныг уулзуулахад бэлэн болсон байна. За өнөөдөр студиэд маань Crystalskin брендийн захирал Бэртцэг хүрэлцэн ирлээ. Ингээд танд өглөөний мэндийг хүргэе. За өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр Crystalskin брэнд байгуулагдсан цагаас эхлүүлээд энэ онд 11 дахь жилтэйгээ залгаж байна. Тэгэхээр мэдээж хэрэг он ондоо ингээд та бүхэн маань нэгэн зорилгыг тавьж хэрэглэгч үйлчлүүлэгчтэй хүрдэг. Тэгвэл энэ оны зорилго бас юу вэ? Энд хоёул яриагаа эхлүүлээ. За тэгээ Crystalskin брэндийн хувьд 2023 оны 10 дугаар сараас эхлэн Солонгосын одоо гоо сайхны бүтээгдэхүүний орц найрлагын одоо эхний тавд жагсдаг шилдэг инженертэй хамтраад гоо сайхны одоо баяжуулсан орц найрлагтай бүтээгдэхүүнийг бол гаргасан. За энэ нь бол 10 сар гэдэг чинь одоо 11 12 1 2 4 сарын хугацаанд бол нэлээд одоо бүсгүйчүүдэд маань үр дүнгээ өгсөн. А 2024 оны зорилтод ажил дээр бол бүх бүтээгдэхүүнээ 100% веган ургамлын гаралтай болохоос гадна одоо хайрцаг сав дээрээ бид нүртэл анхаарч ажиллахаар мөн одоо техник технологийн одоо төвшөлтөд техник технологиг ашиглаж ховор садан орц найрлагуудыг бүтээгдэхүүндээ шингэн ажиллахаар одоо зорилго тавин ажиллаж байна да. Тэр яхаар өмнөх жилүүдээс сав баглаа бодлын хувьд бас арай өөрчлөгдсөн байгальд одоо шингэлтэй хурдан ч гэдэг юм уу ийм зүйлийг та бүхэн баримталж байгаа юм шүү дээ. Тэгээ мэдээч хэрэг 11 жил оршин тогтноо гэдэг бол яхаар бүтээгдэхүүний чанар жил ирэх тусам сайжирж байгаа. Магадгүй та бүхэн ингээд сар сараар бүтээгдэхүүний хүртэл хэмжээ явдаг шүү дээ, тийм. Нэг бүтээгдэхүүний гарах гэж хүртэл маш олон одоо сарчлын хугацааг шаарддаг гэдэг юм уу. Тэгэхээр нэг гол зүйл байдаг. Та бүхний баримтлагын нэг гол зарчим бол Монгол хүний одоо Монгол бүсгүйчүүдийн хаяг арьсны онцлог тохируулаад бүтээгдэхүүнийхээ орц найрлагыг гаргаад хэрэглэгчтэй бүтээгдэхүүний шинээр гарган хүргэдэг гэдэг тийм. Тэгэхээр яг Монгол хүний арьс гэхээр одоо ямар онцлогтой, тэгээ та бүхэн ямар орц найрлагыг бас төлөхөө ингэж гаргадгийг тэр их сонирхолтой санагдчихлаа. За яг үний гоё асуултыг асуулаа. Дийлэнх одоо бүсгүйчүүдийн асуудаг асуулт юу вэ гэхээр Монгол хүний арьсны онцлог гэж юу яг ямар байдгийг гэж асуудаг. Тэгэхээр бид нар ганц зүйлийг баримтлах хэвэл тоо тэр Азийн чиглэг уур амьсгалтай орныг бодох юм бол Монгол орн жилийн дөрөн улиралтай. За жилийн дөрөн улирал нь эрсдис. Одоо саяхан нэг хэсэг дулаараад гинт ингээл хүүтгэрчилж байна. Тэгэхээр эрсдис уур амьсгалтай. За мөн хуурай ширүүн уур амьсгал одоо 60-70% нь одоо ийм хуурай ширүүн уур амьсгалтай орнд амьдарч байгаа. А тэгэхээр яг тэр нөгөө Азийн чигшил өндөртэй уур амьсгалтай орнд зориулж хийгдсэн бэлэн бүтээгдэхүүн төдийлөн бас яг Монгол бүсгүйчүүдийн хайгаад байгаа, хүсээд байгаа үр дүн бол төдийлөн 100% өгдөггүй. Тэр бол аргагүй. Яг нөх чигшил өндөртэй орнд амьдарч байгаа бүсгүйчүүд тижээл өндөртэй, чигшил өндөртэй бүтээгдэхүүнийг хийчих юм бол одоо арьсны тижээл улам ихсээд одоо байх жишээтэй. Тэгэхээр яг Монгол орны цаг агаарын уур амьсгал Монгол хүний арьсны онцлогт ямар найрлага илүү төрөлтөлхөө одоо тохирдог вэ гэхээр тэр Азийн одоо бэлэн бүтээгдэхүүн дээр 8-10 дахин илүү одоо орц найрлагыг шингээсэн. Жишээлхэд чигшлийн хэмжээг 8-10 дахин их оруулсан. Тэжээлийн хэмжээг 8-10 дахин их оруулсан байж ч яг төгс одоо бүсгүйчүүдэд маань үр дүнгээ өгч байгаа гэсэн. Тэгэд Англимийн маань хэлдгээр 11 жилийн туршид одоо тасралтгүй бид нэр үйл ажиллагаагаа явуулла. Энэ хугацаанд бас нилээдгүй туршлагыг хоримтлууллаа. Яг Солонгосдоо одоо гоо сайхны орц найрлагыг одоо гаргадаг одоо эхний тавд жагсдаг одоо инженертэйгээ хамтраад одоо бүтээгдэхүүнээ хүргэж байгаадаа бас сэтгэл өндөр байгаа. Тэгээ өнөөдөр бас би 35-аас дээш насны одоо бүсгүйчүүдэд зориулсан сет бүтээгдэхүүнээс гадна арьсыг эсийн түвшинд одоо залуужуулж хөвшрөлтийг саармагжуулах үйлчилгээтэй шүний арьс арчилгааны ампул, нарны тос, маск гэсэн бүтээгдэхүүнийхээ өнөөдөр хамгийн гол нь хоёлаа нөгөө нэвтрүүлгийнхаа эхэнд орц найрлагын талаар ярьсан учраас би өнөөдөр бас орц найрлагын талаар дэлгэрэнгүй бас мэдээллийг бүсгүйчүүдтэй өгье гэж бодлаа. Тэгэхээр одоо та бүхэн дээр ярих гэж байгаа бүтээгдэхүүнүүд бол арьсыг эсийн түвшинд одоо нөхөн түлжүүлж хөшрөлтийг удаашруулна гэдэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эсийн түвшинд яг нөхөн түлжүүлсэн гэхэл юу ах вэ? А тийм яг миний асуугаас ихсэн асуултуудыг асуугаад байна. За ингэдэг эсийн түвшинд арьсыг нөхөн түлжүүлэх гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Одоо бүр нэг амар ич хэдтэй те тим яриад байна уу гэж бас бүсгүйчүүд маань эргэлзээд байгаа. Би тэгэхээр энэ эргэлзээгийн тайлх эсийн түвшинд хурж үйлчлдэг ямар найрлага байдгийг эсийн түвшин гэдэг одоо юуг хэлээд байгаа юм бэ гэдгийг бас дэлгэцэн дээрээ бүтээгдэхүүнээ ярихаас өмнө тайлбарлаад өгчээ. За бид нар арьсыг эсийн түвшинд нөхөн түлжүүлнэ гэдэг маань за энэ одоо ингээд залуу арьс маань харагдаж байна. За энэ болохоор хөгшин буюу одоо 25 наснаас дээш насны одоо юм арьсыг ингээд харьцуулсан зураг харагдаж байгаа. За бидний арьс бол эпидермис буюу
өнгөн давхраг, а дермис буюу жинхэн арс, а хиподермис буюу одоо өөхн давхраг гэсэн юм гурван давхрагаас бүрдэж байгаа. За бидний яг энэ жинхэн арсыг хамгийн гол бүрдүүлж байгаа гол гурван одоо тулгуур баг нь байшингийн хундамаар явах юм бол арсны тулгуур баг нь бол гиалуроны хүчил, эластин, коллаген байж байгаа. За энэ гурван уураг тэгш үежиж арсны гадна давхраг юм жигд үрчлээгүй чиглэл өндөр ээж. За энэ гурван уураг дутагдаад ирэхээр арсны одоо гадна давхраг дээр үрчлээ үүсэж эхэлж байгаа. За хамгийн гол эсийн түвшинд арсыг нөхөн түлжүүлнэ гэдэг маань энэ бидний жинхэнэ арсан дээр фибропласт гэдэг юм эс үүсэж идэг. За ингээ харахаар нөгөө энэ цэнхрээр тэмдэглэсэн бол фибропласт эс үүсэж байгаа. За энэ эс 25 наснаас одоо ингээ дээш насанд эсийн тоо багасцсан байгаач. Яагаад багасдаг вэ гэхээр 25 нас хүртэл бидний арсанд байгаа фибропласт эс маань хуваагдалт орж явж байгаа. За 25 наснаас дээш насанд энэ фибропласт эс маань одоо унтай хэлбэрт орж ороод эргэж нөхөн төлчихгүй юм. Унтай хэлбэрт орчдөг. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр энэ фибропласт эсийн нөхөн түлжилтийг сайжруулж ийж бид нар арьсаа гүнээс нь гоё байлгах бүрэн боломжтой. Тэгэхээр эсийн төвшөнд гэдэг нь бол энийг яриад байгаа. За тэгээд эсийн төвшөнд зориулсан ямар найрлага байдаг вэ гэхээр бид нар одоо бүтээгдэхүүндээ эсийн төвшөнд хурц үйлчлдэг арьсны эсийн дархлааг дэмждэг фитокликан гэдэг найрлагыг бол оруулж өгч байгаа. За тэгэхээр нэмэх 35 насны сет бүтээгдэхүүнээр маань чигшүүлэгч тоонер арьс чангаруулах ампул, гэрэлтүүлэх ампул, тэжээлийн суурь тос гэсэн юм дөрвөн шиг юм бүтээгдэхүүн байж байгаа. За би бүтээгдэхүүний хамгийн гол орц найрлагуудыг эхлээ танилцуулаад өгч. За фитокуликан гэдэг найрлага бол хамгийн гол найрлага гэж байгаа. За энэ фитокуликан гэдэг найрлага тэр арьсны одоо жинхэнэ арьсан дээр байгаа фибропласт эсийн дархлааг дэмжиж өгнө. Эсийн дархлаа дэмжигдээд ирэхлээр эсийн одоо дархлаа сайжраад ирэхээр коллагенийг нийлгэжүүлэх чадвар мөн одоо гиалуроны хүчлийн хэмжээ бол ихсээд ирдэг. За тэгэхээр энэ фитокуликан гэдэг найрлага маань гоо сайхны бүтээгдэхүүнд орсон гиалуроны хүчил, коллаген, эластиник арьсны эсэд нэвчүүлэх чадрыг сайжруулж өгдөг. Тэгэхээр нүү эсэд хурч үйлчлэнэ гэдэг юм аа. Энийг хэлээд байгаа. Тэгэхээр бүтээгдэхүүнд маань фитокуликан гэдэг найрлага орсноос гадна гурван төрлийн пептид орсон. За ингээд нүү солонгосын гоо сайханд одоо ер нь гоо сайханд пептид гэдэг уураг бол хамгийн гол уураг байж байгаа. Тэгэхээр гурван төрлийн пептид гэдэг маань хамгийн гоо сайхны бүтээгдэхүүнд ороод ирэхээр хамгийн үнд цэнтэй байдаг гурван пептидийг оруулж гисэн байна. За тэгэхээр нэгдүгээр пептид нь бол трипептид нэг гэдэг найрлага. За трипептид нэг гэдэг найрлага өөрөө арьсны уян хатан чанарыг хамгийн сайн нэмэгдүүлж өгдөг найрлага. За дараагийн гол найрлага бол ацетил гексапептид 8 гэдэг пептидийг оруулж өгсөн. За энэ бол гоо сайхны бүтээгдэхүүн хамгийн сайн пептидээр бол шалгарсан байж байгаа. За тэгэхээр энэ пептид арьсыг дээд зэргээр чангаруулах мөн ботокс тарилгахтай адилхан үйлчлэгийг арьсанд үзүүлдэг. Гэхдээ нөө ботокс тарилгах шиг хор уршигыг арьсанд үзүүлдэггүй пептид гэдгээрээ давуу талтай байж байгаа. За дараагийн гол найрлага бол пентапептид 4 гэдэг найрлага. За энэ пентапептид 4 гэхээр арьсыг дээд зэргээр гэрэлтүүлж өхөөс гадна арьсны тоон өнгийг 2-3 тооноор цайруулж өгдөг. За ийм найрлагууд орсон. За дээр нь аскорбины хүчил орсон ба. За аскорбины хүчил бол өөрөө арьсыг дээд зэргээр цайруулдаг найрлага байж байгаа. За хамгийн гол найрлага юу вэ гэхээр азотик оксид гэдэг найрлага. За азотик оксид гэдэг найрлага бол арьсанд гиалуроны хүчлийг бий болгодог. Тэгэхээр арьсыг маш сайн чийгтэй байлгана гэсэн үг. Одоо миний 10 сараас эхэлж хэрглэж байгаа бүтээгдэхүүн бол яг энэ бүтээгдэхүүний би бол 100% дагнж хэрглэж байгаа. Өөрөө маш их хуурай, эмзэг төрлийн арьстай. Тэгэхээр бүтээгдэхүүн маань хуурай, эмзэг бүх төрлийн арьсанд тохирдог гэдгээрээ давуу талтай. За бүсгүүчүүдийн маань дийлэнх асуудаг асуулт юу вэ гэхээр би эмзэг арьстай хэр баргийн бүтээгдэхүүн хэрэглэхээр тохирохгүй байна, таарахгүй байна гэсэн асуудлыг бол маш их тавьдаг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнд метакасис асид буюу арьсыг дээд зэргээр тайвшруулдаг найрлага оруулсан учраас эмзэг арьсыг тайвшруулж энгийн төрлийн хэвшинжид шилжүүлж өгдөг гэдгээрээ давуу талтай байж байгаа. За дараагийн хамгийн гол найрлага бол серамид хоёр төрлөөр орсон ба. За серамид гэдэг найрлага бол арьсны чийгийг түгжиж өгдөг найрлага. Чийгшлийг арьсны гүний давхаргад хүртэл одоо түгжиж өхөөс гадна за дараагийн серамид нь яадаг вэ гэхээр арьсны гадна давхраг дээр хамгаалтын бүрхүүлийг үүсгэж өгдөг.
Тэгэхээр хамгийн гол баяжуулсан найрлагуудыг яг нөө Монгол орны цагаар Монгол хүний харьцны онцлогт зориулж хийгцэн аа. За бүтээгдэхүүнийг ер нь 7 хоног хэрэглэхэд үр дүн шууд мэдрэгддэг. Ер нь эхэлсэн өдрөөс эхлээд арьс хуурайшгаа болно, эмзэгшгэ болно, арьс цаанаасаа гэрэлтсэн тайвшруул тайвширсан юм байдалтай болж өгдөг гэдгээрээ давуу талтай байж байгаа. За би бүтээгдэхүүний бас сав баглаа бодлыг ярихад энэ 200 мл-ээр бүтээгдэхүүнийхээ савлагыг хэлгэсэн байж байгаа. Яагаад тэгэхээр 50 мл-тэй 100 мл-тэй бүтээгдэхүүн маш амархан дуусаад идэх. Тэгэхээр чигшүүлэгч тонер болон арьс чангаруулах ампул арьсыг гэрэлтүүлж арьсны өнгийг 2-3 тоноор сэргээдэг юм тонер амплууд маань 200 мл-ийн савлгаатай байж байгаа. За бүтээгдэхүүний савлгааг харахад ийм шилшиг харагдчихаг. За энэ шилшиг харагдж байгаа мөртлөө бол шил биш. А бүтээгдэхүүнийхээ савлгааг бид нар одоо салонгостой ийм сав баглаа бодлын одоо номер 1 үйлдвэр болох Tyson Group-тай бас хамтарч хийж байгаа гэдгээрээ давуу талтай. За дараагийн нэг зүйл юу вэ гэхээр би ингээд яриад ахаар бүсгүүчүүд маань реклам юм болов уу гэж ойлгоод байдаг. Тэгэхээр бүтээгдэхүүний одоо миний ярьж байгаа бүх зүйл одоо баталгаатай, цаанаа одоо юм баримт гэрчилгээтэй учраас миний ярьж байгаа бүх зүйл одоо реклам биш шүү гэдгийг бас давхар хэлмээр байна. За тэгэхээр бид нар одоо юун төлөө салонгосын одоо шилдэг таван инженерийн одоо нэг инженертай хамтарч ажиллаж байгаа байли. А тэгэхээр бүтээгдэхүүнийхээ Pitaculican гэдэг найрлага дээр одоо салонгост нь хүнс имийн аюулгүй байдлын яамнаас юм патент одоо сертификата авсан юм давуу талтай байж байгаа. За дараагийн нэг зүйл юу вэ гэхээр бид нар бүтээгдэхүүнээ одоо үйлдвэрлээд цаашид худалдан борлуулах эрхтэй юм солонгос үйлдвэрийн маань гэрчилгээ нь энэ харагдаж байгаа. За бид нар 2024 оны төлөвлөгөөн дээрээ гадны зах зээлд зориулсан одоо жишээлбэл Оросд ч юм уу те Японд ч юм уу яг тухайн одоо орны цаг агаарын эрсдэс одоо уур амьсгал те чиглэг бол чиглэг хүүтэн сэрүүний улиралд амгаалсан бол уур амьсгалд нь зориулсан бүтээгдэхүүний гадаад энэ зах зээлд одоо гаргахаар зориг тавьсан бас ажиллаж байгаа гэдгийг дуулахад таатай байна. Энэ бол маш гоё мэдээ байна те. Ер нь бол яг Орсын албаны улсраас бүтээгдэхүүнээ гаргахад манай Монголтаас арай төхөө цаг уур нь ойролцоо учраас бас их боломжийн санагдчихээн. Тэгэхээр гадны зах зээлийг бас бид нар судлаад одоо гадагшаа бүтээгдэхүүнээ гаргахад бол зориг тавь ажиллаж байгаа. За тэгэхээр нэмэх 35 насны сет маань 25 наснаас дээш яа одоо яг 35 нас гэж заачглаар 25 настай чигшлээ алдсан, тижээлээ алдсан, нэлээд арьс нэмзэг хураа болсон хүмүүс байдаг. Тэгэхээр бидний биологийн нас арьсны насжилт хоёр эртэс өөр байгаа та. Тэгэхээр биологийн нас нь 25 настай мөртлөө арьсны насжилт нь 35 настай болчихсон хүмүүс маш олон байдаг учраас одоо ерөнхийдөө бол 25 наснаас дээш насныхаа хэрэглэх боломжтой. За чигшүүлэгч тонераа бол өглөө оройдоо хэрэглэн. За гэрэл арьс чангаруулах ампул бол арьсны нөхцөлтийг агшааж арьсыг чангаруулах хөвчлөгийг үзүүлдэг. За ерөнхийдөө 14-өөс 21 хоног дүрхэд нүүрний нөхцөлт мэдэгдэхгүй хэмжээгээр агшиж ирдэг. Тэгэхээр нөхцөлт агшаах гэхээр шууд утгаараа бүсгүүчүүд маань нөгөө шавар маск, хуурайшуулдаг масктай ингээд адилтгаад хуурайшуулах гэж ойлгодог. Тэгэхээр нөхцөлтийг агшааж арьсыг чангаруулах ампул маань арьсыг ерөөсөө хуурайшуултгүй гэдгээрээ давуу талтай. За үүний дараа бол арьсыг гэрэлтүүлж арьсны одоо өнгийг сэргээдэг юм ампла хэрглэж байгаа. Мөн л адилхан 200 мл-ийн савлгаатай. За тэгэхээр бүтээгдэхүүний савны гадна бол ийм тоотой дугаарлаад бичсэн байна. Тэгэхээр бүсгүүчүүд маань авч хэрэглэхэд 1 2 3 гэд дугаараар нь одоо өглөөний хайрц зарчилгаанд хэрглэж байна. За тосны хувьд бол 3 төрлийн пептид буюу төрөүний миний хэлээдсэн арьс чангаруулах пептидийг хамгийн дээд зэргээр агуулсан. За тижээлийг маш дээд зэргээр өгдөг тос маань 70 мл-ийн савлгаатай байж байгаа. Чигшлийг маш өндөр хэмжээнд ийм өгдөг бүтээгдэхүүн байж байгаа. За яг тэгэхээр я харахгүй бүсгүүчүүд маань бол за яг аль нь эхлэх юм нэ тэрий санаа зовох юм юу ч аахгүй тий яг 1 2 3 4 гэсэн дараалалаараа яг ингээд шаталтай хэрэгжүүлж болох нь. За тэгээ өөрөө яг 10 сараас хойш одоо бүтээгдэхүүн гараад хэрэгжүүлж хэлсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр яг хэдэн сар хэрэгжүүлж байна? Савлгаанаас хам болсон учраас. Тий. Одоо бол эхний удаад ингээд бүтээгдэхүүний хэрэглээд би тонерыг бол өглөө орой баян хэрэглэдэг. За бүсгүүчүүдийн энэ дээр бас нэг зөвлөгөө хэлээд өгчээ. Тэгэхээр миний одоо хамгийн түрүүнд тонер маань дуусна. За хамгийн их хэрэглэдэг өглөө орой та. За ер нь бол орой нүрээ цэвэрлээ дугаасны дараа шөнийн одоо арьс сарчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэхээс өмнө тонерыг хэрглэж агараа гэж зөвлөмөр байна. Яагаад тэгэхээр арьс шөнийн цагаар хамгийн их чигшлээ алддаг.
За шүнийн цагаар өглөөг бодох юм бол шүнийн цагаар бидний дүрхсэн бүтээгдэхүүн харьсны хамгийн гүний давхаргад хүрч одоо үйлчлэх магадлал нь 80% илүү бийждэг. Тэгэхээр миний тоонер бол хамгийн түрүүнд дуусдаг. Ерөнхийдөө бүтээгдэхүүн бол энэ 2 ампл бол 6 сар бол хангалттай хэрэглэгддэг. Тэр ерөнхийдөө нөгөө арьс нь хуурашаад байдаг, эмзэгшээд байдаг хүмүүс бол хамгийн сайн тохиолдох бүтээгдэхүүн гэж байна. Таад манд гэхдээ бас яг ингээ багцаар нь би салгаж хүртэл зардаг тий. За яг одоо ингээ бүтээгдэхүүн эхлээд ком сет бүтээгдэхүүн нэр авсны дараа одоо тосон ч юм уу, тоонер ч юм уу дууссан тохиолдолд салгаад өөрт хэрэгтэй бүтээгдэхүүнээ авах боломжтой. За ингээ дөрөв бүтээгдэхүүн гэж ярихаар одоо телевизийн тоогоор одоо манай зөвлөх мэдээллүүдийн утас байдаг. Тэгэхээр дийлэнх бүсгүүчүүдийн асуудаг асуулт юу вэ гэхээр би одоо нэг дан тосыг авчи. За ингээ ганцхан одоо мист дүрхэд пудр кремээ тавьчихаар ингээ олон үйлчлэгийг авдаг бүтээгдэхүүн байдаг штэ. Танад тийм бүтээгдэхүүн байдгүй гэж маш олон бүсгүүчүүд асуудаг. Тэгэхээр үнэхээр одоо Азийн зах зээл дээр худалдаалагдаж байгаа одоо нэг бүтээгдэхүүнийг хэрэглээл тэндээсээ чийгшлээ аваад тижээлээ аваад одоо пудр кремээ тавьчихдаг, мейкап будалтай хийчихдэг бүтээгдэхүүн байдаг. Гэсэн боловч Монгол орны эрс тэс уур амьсгалд Монгол хүний арьсны онцлогт тэр ганцхан ширхэгтэй бүтээгдэхүүнийг хэрэглээд та яг төгс одоо үр дүнгээ хизээж авч чадахгүй шүү гэдгийг бол 100% ам бардам хэлмээр юм. Тэгэхээр бүсгүүчүүдийн дийлэн хүсдэг ялангуяа 25 наснаас дээш насныхны хүсдэг хүсэл юу вэ гэхээр арьсаа гоё чиглэг толгор байлгахыг л хүсдэг. Яг төгс 100% үр дүнгээ авъя гэж бодож байгаа бол бүтээгдэхүүнээ бол сетер нь хэрэглэх бол илүү үр дүнтэй байдаг. За. За тэгэхээр бүсгүүчүүд манаас илүү дэлгэрэнгүй зөвлөгөө мэдээллийг бас авахыг хүсэл дэлгэсэн даавар гарч байгаа. Хоёр утасны дугаараар бас холбогдоод нарийн авах боломжтой. Тэгээд хоёулаа үргэлжлүүлэн бас дараагийнхан бүтээгдэхүүнээ танилцуулъя. За дараагийн бүтээгдэхүүн бол шүний арьс арчилгааны бүтээгдэхүүн. За бид нар өглөөний арьс арчилгаагаа хийчлээ. Би түрүүн тоонер дээр ярьсан шүний арьс арчилгаа гэдэг бол хамгийн чухал байдгийн шүү бүсгүүчүүдээ. Шүн одоо ялангуяа Монгол орны хуурай ширүүн уур самсгал тижээлийн бүтээгдэхүүнийг заавал хэрэглэж авах ёстой. За тэгэхээр би бүтээгдэхүүнийхээ хамгийн эхлээд нуу сав баглаа бодлоос нь эхлээд ярьчих. За бид нар бүтээгдэхүүний энэ хайрцаг савыг хэлэхдээ одоо бичсэн одоо ийм бичвэр, будаг одоо бичсэн энэ будагнууд бүгдээрээ хүний биед хоргүй байгаль дээлтэй шошны будагнаас гаргаж авсан будагаар хийсэн. Тэгэхээр бусад төрлийн одоо бичгтэй будагийг ингээд нөгөө цаасыг харах юм бол эрс өөр харагдчихаг. Тэгэхээр ийм шошны будагаар хийсэн гэдгээрээ давуу талтай. За хоёрдугаарт энэ цаас маань одоо байгальд ээлтэй мөн одоо яг зориултын хуулийн дагуу гаргаж авсан үнэт цаасны цаасаар хийсэн юм цаас гэж байна. Байгаль задрагтай хурдан үнэт цаасны цаасаар хийсэн. Тэгэхээр бид нар одоо ингээд бүтээгдэхүүнийхээ хайрцаг сав баглаа бодлоос нь эхлээд ингээд сэтгэл гаргаад одоо 100% сэтгэлийг гаргаад ажиллаж байгаа шүү гэдгээ бол. Тэгэхээр нэг зүйл анзаарэгдэж байна л да. Одоо ингээд бусад бүтээгдэхүүнийг бодох юм бол заа нөгөө байгалаа бодохгүйгээр ингээд одоо үнийн хувьд арай хямд гэдэг зүйлээр үйлдвэрлүүлээд одоо зах зээлд нийлүүлж штэ. Гэтэл та хэд манд бүр ингээд тэг байгальтай ээлтэй өөрөө байгалийнхны юм зүйлээс өнгө бодгийг гаргаж аваад хийчихнэ гэхэлэр үний хувьдас савлгаа баглаа бодол төр нэлээд өндөр өртөг одоо явчих нь шүү тэ. Тэгэхээр бас яг ингэдэг. Бид нар бас 11 жилийн туршид хэрэглэгчтэй бодсон үйл ажиллагаар илүү төлөхөө боддог 100% одоо ашигын төлөө биш. Бид нар чанартай бүтээгдэхүүнээр оршин тогтнож хийж хэрэглэгчт маань олон болно гэсэн одоо урайг бол тавьж ажилтдаг л та манай ажилчид. Тэгэхээр 4 сет бүтээгдэхүүний хувьд хэм бол 200 мл-тэй. Тосон 70 мл-тэй. Тэгэхдээ зах зээл дээр худалдаалагдаж байгаа бэлэн бүтээгдэхүүнээс үнийн хувьд бол хайрцангуй боломжийн үнэтэй 298 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Тэгэхээр 290 бид нар яг нэг давуу тал юу вэ гэхээр бүтээгдэхүүн маань шинэхнэр ирдэг. Үйлдвэрээсээ гараа шинэхнэр ирдэг. Бэлэн бүтээгдэхүүнийг аваад өртөг нэмээд худалдаалдгүй гэдгээрээ бид нар ийм хямд үнийг баримталж ажилтдаг. Үнийн хувь дээр бол ийм доктортой байдлыг бас барьж ажилтдаг гэдгийг манай эрхэм хэрэглэгчд маань бас мэдчихэгээ. 298 мянган төгрөгөөр бас патент сертификат авчихсан, үйлдвэрлэлийн зөвшөөрөл нь явагдсан ийм бүтээгдэхүүнийг авна гэдэг бол үнэхээр боломжийн үн гэдгийг бол хэлмээр байна. За шүний ампл маань их онцлог найрлагатай. Тремела гэдэг мөөгний найр
найрлагатай. Тремила гэдэг мөөг бол өөртөө байгалийн антиоксидант, байгалийн гэлэрэний өвчл, мөн одоо байгалийн коллагенийг хамгийн түлхүү одоо оруулж өгсөн найрлага байж байгаа. Бид нар амтны гаралтай коллагенаас 2023 оны 10 сараас эхлээ татгалцаж байгаа. Яагаад тэгэхээр амтны гаралтай коллаген арьсанд нийлэгжих чадвар нь бол удаан байдаг. Байгалийн гаралтай коллаген бол хамгийн сайн нийлэгждэг учраас бид нар үр дүнг 100% авах боломжтой. За тремила гэдэг мөөгийг эртний солонгосын хатад хаад залуучхийн тулд тремила мөөгний цутан шүлийг хийж уудаг байсан. За энэ тремила гэдэг мөөгийг буцалгаад буцалсан усаар нь залуучхийн тулд нүрээ угаадаг байсан түүхтэй юм байна. А тэгэхээр тремила мөөгний тосон бөмбөлөг одоо ингэ зураглаач манаас татаад харуулаарай. Дотроо ийм жижигэн юм ширхэгтэй юм шиг харагдаж байгаа. За энэ тремила мөөгний жижиг одоо тосон бөмбөлөг нь арьсны жижиг нүхсвэр дамжиж арьсны гүний давхаргад хүрч үйлчлдэг. Арьсыг эсийн төвшөнд залуужуулдаг. Арьсыг эсийн төвшөнд дархлааг сайжруулдаг. За хамгийн гол нэг зүйлийг хэлэхэд эсийн төвшөнд арьсны одоо хөгшрөлтийн процессыг саармжуулдаг. Хөгшрөлтийн процессыг саармжуулдаг ийм найрлагуудыг оруулсан байна. За би түрүүн бүтээгдэхүүн дээр хилээдсэн питакуликан гэдэг найрлагыг оруулж өгсөн. За питакуликан гэдэг найрлага өөрөө одоо арьсны эсийн дархлааг дэмжиж өгдөг ийм найрлага байж байгаа. За дараагийн гол найрлага бол ниацинамид витамин B3. Гоо сайхны бүтээгдэхүүн дээр витамины найрлага ордог боловч ниацинамид витамин B3 бол ховор ордог. Тэгэхээр ниацинамид витамин B3 ямар учиртай найрлага вэ гэхээр бусад төрлийн витаминаас илүүтэйгээр хамгийн сайн арьсанд нийлэгждэг байгалийн гаралтай витамин B гэдэг. За тэгэхээр баяжуулсан бол маш олон төрлийн найрлагыг оруулсан байх нь шүү дээ. За үүний дараа витамин D тосон хэлбрээр оруулж өгсөн. Бид нар нөгөө 6 сараас одоо 9 сар хүртэл ч юм уу те витамин D-г маш ихээр одоо дархлаагаа дэмжихийн тулд хэрэглэдэг. А тэгэхээр 6 сараас биш 9 сараас одоо 6 сар хүртэл витамин D хэрэглэдэг. Витамин D биеийн дархлааг дэмждэгээс гадна арьсны дархлааг хамгийн сайн дэмждэг витамин. Тосон дуусдаг учраас тосон витамин D-г оруулж өгсөн гэдгээрээ давуу талтай байж байгаа. За энэ дээр нэмэлтээр кальц орсон. За кальц яадаг вэ гэхээр бидний арьсны байгаа эсийн хананы нэвчмтгий байдлыг сайжруулдаг. Эсийн хананы нэвчмтгий байдлыг. Тэгэхээр эсийн хананы нэвчмтгий байдлыг сайжруулад ирэхээр энэ бүтээгдэхүүнд орсон шимтэй орц найрлагад эсэд хүрч үйлчлдэг. Тийм учраас бид нэр эсийн төвшөнд хөгшрөлтийг саармжуулах үйлчилгээтэй гэж хэлээд байгаа. За мөн одоо аденозин гэдэг найрлага. Аденозин гэдэг найрлагыг дийлэнх бүсгүүчүүд маань ямар найрлага үү гэж асуудаг. Тэгэхээр аденозин гэдэг найрлага өөрөө за одоо энэ дээр антиэйжинг хөгшрөлтийн эсрэг гэж бичсэн байгаа. За мөн одоо манай маскн дээр антивринкли гэж бичсэн байгаа. За энэ бичгийг авахын тулд сүүлийн үед одоо солонгос аденозин гэдэг найрлага бусад төрлийн одоо пептидтэй, гэлэрэний үйлчлэлтэй, коллагентэй давхар ороод ирэхээр яг хөгшрөлтийн эсрэг үйлчлэгийг үзүүлнэ гэдгийг баталсан. За тэгээ хөгшрөлтийн эсрэг үйлчлэгэн дээр хэрвээ аденозин гэдэг найрлага авах юм бол яг бодиттой хөгшрөлтийн эсрэг үйлчлэгийг үзүүлдэг юм шүү гэдгийг бас солонгосын арьс судлаачид баталчихсан байж байгаа. За тэгэхээр бид нар энэ аденозин оксид гэдэг найрлагаараа солонгосын эм эрүүл мэнд хүнсний аюулгүй байдлын яамнаас патент зөвшөөрлөө авсан байж байгаа. За тэгэхээр бүсгүүчүүд маань за энэ хөгшрөлтийн эсрэг найрлагтай бүтээгдэхүүнгээ гадуур худалдаалагдаж байвал за энэ бүтээгдэхүүнд аденозин орсон юм уу гэдгийг бас маш их сууж агаарэ. Нягтлаар бүтээгдэхүүний одоо орц найрлага гэдэг хамгийн чухал юм шүү гэдгийг бас давхар хэлмээр байна. За дээрэс нь пептидийг 6 төрлөөр оруулж өгсөн. За энэ бүтээгдэхүүнд нөгөө трипептид, ацетил гексапептид, мөн одоо фанти пептид гэдэг одоо пептидүүдийг оруулж өгсөн гэсэн бол дээр нь нэмээд 3 төрлийн пептид. Нэмээд 6 төрлийн пептидийг оруулж гүсэн. Тэгэхээр шүний цагаар арьс гоо сайхны бүтээгдэхүүнийг хүлээж авах чадвар 80% байдаг учраас энд орсон бүтээгдэхүүний найрлага арьсанд маш сайн шингэснээр одоо маргааш өглөө нь босгоод арьс маш гоё болох, чиглэг, толгор гоё болох боломжтой. За бүтээгдэхүүнийг 25 наснаас дээш насныхан хэрэглэнэ. За ингээ 25 наснаас дээш насныхан хэрэглэнэ гэхээр одоо бүсгүүчүүд маань 50 насны бүтээгдэхүүн байхгүй юм. Өө тэгвэл 25 наснаас дээш наснд бол надад үйлчлэхгүй юм биш үү гэж бас их асуудаг. Тэгэхээр үгүй юм шүү. 25 наснаас дээш бидний эсэнд одоо фибропластис ингээд багсаад ирнэ. Арьсны эсийн нөхөн түлжих чадвар буураад ирдэг. Энэ үеэс нь хэрэглэх юм бол бүрэн боломжтой. За 40 настай би одоо
өөрөө 43 настай бүсгүүчүүдийн бас төлөөлөл байж байгаа. А тэгэхээр ер нь бүтээгдэхүүнийг хэрэглээд одоо 14 хоног чууд үр дүнгөө өгдөг. За энэ бүтээгдэхүүнүүдийн нэмэлтээр ярих юм бол сая би 2023 оны сүүлээр 12 сард бас Солонгос мэрэгчлэлтэндээ Солонгос тас үйлдвэрээр ажиллаж байгаад ирсэн. За тэгэхээр бүтээгдэхүүнийг бид нар Германы арьс судлалын хүрээлэн рүү явуулсан байж. За Германы арьс судлалын хүрээлэн рүү явуулаа. Энэ бүтээгдэхүүн үнэхээр арьсыг эсийн түвшинд одоо нүхэнд түлжүүлдэг юм байна гэдгийг одоо баталсан батламж сертификат нь гарсан байгаа. Би бас өглөө яараад сертификатаа мартаад ирсэн маа. Тэгэхээр ерөнхийдөө бол яг 7-оос 14 хоногт арьс маань түнд төлчөж эхэлж байна гэсэн судалгаа гаргасан маа. Би дараагийн нэвтрүүлэг дээрээ гаргасан судалгааны одоо үр дүнг авчирч бас бүсгүүчүүдтэй харуулъя гэж бодлоо. За бүтээгдэхүүн маань 50 мл-ийн савлгаатай, үнийн хувьд 68,000 төгрөгөөр худал таалагдчихсан. Маш боломжтой. Тэгээ бас маш удаан хэрэглэх хэрэглээ шүү дээ, тийм ээ. Тийм 50 мл-ийн савлгаа гэдэг бол. За дараагийн гайхалтай бүтээгдэхүүн маань арьсыг эсийн түвшинд нөхөн төлжүүлдэг ийм салбитгэн маск гэж байгаа. Дотроо 5 ширхгийн савлгаатай. За 5 ширхгийн савлгаатай гэхээр өмнө нь нөгөө манай маск 10 ширхгийн савлгаатай байсан. А тэнгууд бүсгүүчүүд маань ямар цөөхөн савлгаатай юм бэ гэдэг. А тэгэхээр би яагаад 5 ширхгээр савлагдсан юм бэ гэдгийг одоос учрыг тайлбарлаж өгнө. За эхлээд хоёлаа бүтээгдэхүүнийхээ орц найрлагыг бас бүсгүүчүүдэд дэлгэрэнгүй танилцуулаад өгье. За бүтээгдэхүүн маань цоохор аннаас а манго чимс ашигтай бактери гурвын нийлмэл охор хийгдсэн ба. За тэгэхээр цоохор аннаас ашигтай бактери нийлмэл ох арьсанд ямар үйлчлэгийг үзүүлдэг вэ гэхээр арьсыг дээд зэргээр гүнээс нь хоргуужуулдаг. За арьс хоргуужаад ирэх нь ингээд бид нар нөгөө бие хоргуужуулахын тулд улирал солигдох явцад нь витамины тусал витамин тариулаад байдаг. Тэгэхээр арьсыг гүнээс нь хоргуужуулдаг энэ гурван төрлийн энэ найрлагыг Солонгос инженер маань гаргаад цохиож гаргаад штэ цохиож гаргаад энэ одоо гаргасан найрлагаараа патент авсан Солонгосдо. Тэр энэ гурван найрлага бол одоо ялангуяа энэ манай агаарын бохирдол ихтэй усад хамгийн хэрэгтэй учраас ийм гурван төрлийн найрлага. За энэ дээр цика буюу арьсыг тайвшруулах найрлагыг оруулсан байж байгаа. А ялангуяа эмзэг арьстай бүсгүүчүүдэд маш сайн тохиромжтой. Серамидик хоёр төрлөөр оруулж гисэн. Серамид арьсны гүний давхаргад чийг өхөөс гадна арьсны гадна давхарх төр хамгаалтын бүрхүүлийг үүсгэж арьсыг эмзэгшгээс хамгаална. Гадны нөлөөнөөс хамгаалдаг юм серамидик хоёр төрлөөр оруулж гисэн. За би түрүүн ярьсан нөгөө адиносин гэдэг найрлага хөгжрөлтийн эсрэг найрлагаараа бид нар нөгөө патента авчихсан найрлагыг бол оруулж гисэн. За энэ дээр гиалуроны хүчлийг 11 төрлөөр оруулж гисэн. Яагаад гиалуроны хүчлийг 11 төрлөөр оруулж гисэн бэ гэхээр хамгийн жижиг молекултай гиалуроны хүчил арьсны хамгийн гүний давхаргад хүрч үйлчлдэг. За хамгийн том одоо молекултай гиалуроны хүчил арьсны гадна давхаргадах чийгийг хадгалж өгдөг. За тэгэхээр 11 төрлийн гиалуроны хүчлийг оруулж өгсөн байх нь. За 3 төрлийн пептид. За би түрүүн ярьсан трипептид нэг арьсны уян хатан чанарыг хадгална. За пентапептид 4 энийг арьсыг гэрэлтүүлж өгнө. За ацетил гексапептид 8 энийг бол арьсыг дээд зэргээр чангаруулж өгдөг. За бүтээгдэхүүн манаас 100% веган гэдгээрээ давуу талтай. За яагаад ингэж 5 ширхэг савлгаатай байгаа юм бэ гэхээр нэг ширхэг маск бусад төрлийн 5 ширхэг масктай тавьсантай тэнцвүүц хэмжээний үрдүнг арьсанд өгдөг. 5 ширхэг масктай. Яагаад ингэж 5 ширхэг масктай тэнцвүүц үрдүнг өгж байгаа юм бэ гэхээр би одоо бүтээгдэхүүний ярахаас өмнө орц найрлагыг ярьчихлаа. Тэгэхээр ийм их баяжуулсан орц найрлагыг өгдөг учраас 5 ширхэг масктай тэнцэж байгаа. За 6 үйлчлэгийг нэг дор авах боломжтой. Зөвхөн одоо чигшүүлэх маск биш, зөвхөн тэжээлийн маск биш. 6 үйлчлэгийг. За нэг одоо веган орсон ургамлын гиалуроныг арьсны гүнд нэвчүүлж өгдөг ийм үйлчлэгийг ахвас гадна үрчлээний эсрэг үйлчлэгийг авна. За дараагийн үйлчлэгийг бол чийгшлээ дээд зэргээр авна, тэжээлээ дээд зэргээр авна, арьсыг тайвшруулж өгнө. За мөн арьсны гүнд байгаа эсийн түвшинд арьсны эд эсийг сэргээж өгнө гэдгээрээ давуу талтай байж байгаа. За тэгэхээр маскны зөв хэрэглээний талаар бас багахан хэмжээний зөвлөгөө өгчээ. За маскыг ерөнхийдөө бол Солонгост гоо сайхны бүтээгдэхүүний арьс арчилгааны бүтээгдэхүүний хамгийн одоо ихний үе шат хамгийн одоо ихний хэрэгтэй бүтээгдэхүүн юу байдаг вэ гэхээр цэвэрлэгээ байдаг гэж үздэг. За дараагийн хоёр дахь голлог бүтээгдэхүүнийг маск гэж үздэг. Маск өөртөө энэ гоо сайхны бүтээгдэхүүний хамгийн их огшимыг одоо
шингээсэн байдаг учраас маскыг эхний удаа ерөнхийдөө 7 хоногт 2-оос 3 удаа тавих шаардлагатай. Нэг сар 7 хоногт 2-оос 3 удаа тавьчихад сарын дараа та бүр мэдгэдэггүй зүр тунг авдаг. Сарын өмнө яг та бүтээгдэхүүн хэрэглэхээс өмнө сарын өмнө талинд хараад за яг 7 хоногт 2-оос 3 удаа маска тавьад сарын дараа одоо мэдгэдэггүй зүр тунг аас ингээд толноос аас авах боломжтой гэдгийг хэлмээр байна. За үнийн хувьд бол 5 ширхэгтэй ширхэгээр савлагдсан маск маань 48,000 төгрөгөөр худалдаалагдчих жоо. Тэгэхээр нэг ширхэг маскыг тавихад одоо энгийн 5 ширхэгт масктай тэнцдэг учраас та одоо 7 хоногт 2 удаа тавихад бол хангалттай гэж үзэж байгаа. За дараагийн бүтээгдэхүүн нэвтрүүлгийн цаг бас бага байдаг. Би тавчхан тавчхан яриад ялчих. За дараагийн бүтээгдэхүүн 100% веган коллагентэй нарны тос гэж байгаа. За нарны тос ямар хэрэгтэй вэ гэхээр би одоо ингэж боддог. Намайг жоохон байхад нарны тос гэдэг зүйлийн ач холбогдлыг мэддэг байсан бол би бүр багасаал нарны тосыг хэрэглэх байсан шүү гэж бас их боддог. За тийм учраас одоо би 3 настай хүүхдтэй одоо нарны тос хүүхдийн нарны тосыг бол сонголж хэрэглэдэг. Нарны тос яадаг гэхээр бидний арьсны гадна давхрах төр одоо нарны их жаган тояа болох UVA, UVB гэсэн хоёр туяаг одоо туяанаас хамгаалдаг. Хамгаалтын бүрхүүлийг үүсгэдэг. За ийм учраас бидний 25 наснаас дээш наснд нүсөө толб үүсэт байдаг. Энэ нүсөө толб үүсгээс бол арьсыг 100% хамгаалдаг. За тэгээд солонгосчууд ингэж үздэг юм лээ. Хүүхдээ одоо ингээд 8 настайгаас нь эхлээд гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрэглүүлээд нарны цэсийг одоо бүр багаас нь төрсэн цагаас нь эхлүүлж хэрэглүүлдэг. Яагаад гэхээр бид нэр 25 нас хүрэхэд арьсаа бас гоё байлгах боломжтой одоо арьс арчилгааны суурийг ингэж тавьж өгдөг. За тэгэхээр нарны тос маань 25 наснаас дээш насныханд зориулагдсанаас гадна за SPF 50 буюу нар болон салхинаас 50% хамгаалттай. За мөн одоо нарны UVA, UVB гэсэн энэ хоёр хортой туяанаас хамгаалтгаас гадна одоо арьсны гадна давхрах дээр хамгаалтын бүрхүүлийг үүсгэдэг гэдгээрээ давуу талтай. За бүтээгдэхүүн дээр коллагений найрлага орсон учраас одоо арьсны коллаген ялгаруултыг дэмжиж өгөхөөс гадна хоёлаа түрүү ярьсан аденозин оксид буюу үрчлээний эсрэг найрлагыг бүтээгдэхүүндээ оруулж өгсөн учраас арьсыг давхар чангаруулж өгнө. За мөн бүтээгдэхүүнд ниацинамид витамин B3 орж өгсөн байна. За тэгэхээр аденозин гэдэг найрлагатай хамтдаа нөгөө хамгийн сайн нийлэгддэг байгалийн витамин болох ниацинамид витамин B3 хамт ингээд ороод ирэхээр арьсанд чангаруулах үйлчлэгийг хамгийн дээд зэргээр өгдөг учраас одоо бүтээгдэхүүндээ ниацинамид витамин B3-ыг оруулж өгсөн гэдгээрээ давуу талтай. Тэгэхээр бүсгүүчүүдэд хандаж хэлэхэд амралтын өдөр гэртээ арьсаа амраая гэж хуурайгаар нь байлгаад байдаг. Ингээ арьс хуурай байх тусмаа гүний давхаргынхаа чигийг сорж авдаг. Тэгэхээр арьсаа бити хуурай байлгаараа ядаж тоонроо түрхээд арьсаа чихтэй байлгаад гэртээ байсан ч нарны тосыг бас давхар хэрглэж агараа гэдгийг бас зөвлөмөр. Арьс хамгаалах гол зүйл болчиход шүү дээ, тийм үү? Нарны тос гэдэг байгаа хэдийч маш олон төрлийн үйлчлэл гэдэг. Тийм, жилийн дөрөн удаа хэрэглэж яах хэвээр нар өвөл нар гардаг. Тэгэхээр ялангуяа нөгөө цасан дээр ойсон нарны туяа арьсанд шууд хүрдэг. Тэгэхээр хамгаалтын давхаргыг бас арьсны гадна давхарх дээр үүсгэдэг учраас нарны тосыг жилийн дөрөн удаалт бас хэвшиж заншаараа гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань 25 наснаас дээш насныханд зориулагдсан бол бид нар одоо хүүхдийн нарны тосыг одоо бүтээгдэхүүнийхээ найрлагын судалгаанд орж явж байгаа. Тэгэхээр удахгүй 6 сарын үед бол нарны тос маань ирчих байх гэж бодож байна. За. Үний хувьд бол 48,000 төгрөний үнэтэй 50 мл-ийн савлгаатай байна. За танд маш их баярлалаа. Тэгээ мэдээж хэрэг нэвтрүүлгийн маань цаг бас дуусах гэсэн байна. Бүсгүүчүүдэд мэдээж орц найрлагын тухай илүү дэлгэрэнгүйг танилцуулахаас гадна одоо бүтээгдэхүүн сонгохдоо ийм зүйл дээр анхаараа гэж хэдий маш олон үнэтэй зөвлөгөө өгдөг. Тэгээ танай хамт олондоо ажлын өндөр амжилттай хүсье. За баярлалаа. За ингээ үзэгтэй өнөөдрийн маань Coffee with Tai нэвтрүүлэгт Kristalskin брендийн захирал Бэрцэг оролцож байгаа та бүхэндээ за 9-ийн төвшөнд арьсыг нөхөнд хүлжүүлэх болоо төгсрэлтийг удаашруулахын хүү бүтээгдэхүүнүүдийн тухай мэдээллийг хүргэлээ. Үзэгч та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг дэлгэцэн дагавар гарч байгаа утасны дугаараас авлаа авах боломжтой гэдгийг дуулгаж байна. Ингээд өнөөдрийн маань Coffee with Tai нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна.